Өөрийн төрсэн гэр бүлээсээ ч илүү хүчтэй холбоо харилцааг замд таарсан хүмүүсээс олж болно гэсэн үг байдаг. Энэ нь амьдралынхаа явцад хүмүүс хоорондоо хэрхэн дотн харилцаа үүсгэж болдгийг илэрхийлдэг зүрх. Гэвч заримдаа амьдралын замд олсон эдгээр харилцаа нь хортой төдийгүй бүр үхэлд хүргэх аюултай байдаг. Өнөөдөр бид Сингапурт улсын нөхөрлөлийн харилцаа хэрхэн хүчирхийлэл болон хувирсан тухай сэтгэл түгшэм уур хүргэм нэг хэргийг авч үзнэ. Энэ бол Ани Юлен гэх залуу эмэгтэй хүчирхийллийн улмаас амиа алдсан эмгэнэлтэй аимшигт түүх. 2015-аас 17 оны хооронд нэгэн хос оюуны хөгжлийн бэрхшээлтэй нэгэн хүнийг маш хэрцгийгээр хүчирхийлж зодож байж. Энэ хэрэг олон нийтийн дургуутслыг асар ихээр төрүүлсэн юм. Тэрхүү хосын нэрийг Тан Вэй Жун болон Пакан гэдэг. Тэд 26 настай Ани Юленийг маш хэрцгийгээр хүчирхийлдэг байсан бөгөөд Анид хийсэн үйлдэлүүдээ хичээл заадаг гэсэн үгээр зөвтгдөг байлаа. Яг л хүүхдээ хүмүүжүүлж байгаа мэтэр түүнийг шийдэгдэг байсан гэж. Тэгвэл тэр өдрүүдэд уг хосын байранд юу болж өнгөрсөн бэ? Хохирогч эмэгтэй болох Ани Юлен 1988 онд Сингапурт төржээ. Тэр 5 хүүхэдтэй айлын охин байв, 2 эрэгтэй болон 2 эмэгтэй дүүтэй. Гэр бүлийнх нь эхэндээ ойр дотн амьдардаг байсан боловч тодорхойгүй шалтгааны улмаас хожим хоорондоо хөндөрсөн байна. Ани оюуны хөгжлийн бэрхшээлтэй нэгэн байсан. Энэ нь түүний өдөр тутмын амьдралд тодорхой хэмжээний хүндрэл учруулдаг. Гэсэн ч тэр аль болох биедан амьдрахыг хичээдэг байж Ани 13 настай байх үедээ ээжийнхээ ажилуулдаг хувцсны дэлгүүрт очдог байв. Тэнд тэр 17 настай Тан Вэй Жунтэй танилцжээ. Тан тухайн үед тус дэлгүүрт бичиг хэргийн ажилтан хийдэг байсан ба Ани түүнтэй найзууд болсон байна. Тэрхүү Тан гих охины хүүхэд нас ч тийм аз жаргалтай байгаагүй. Тэр эцэг их мөн хуучин найз залуугаасаа хүчирхийлэл амсаж өссөн байна. Тэрээр ерөнхий боловсролын сургуулийн дунд чатны 3 дугаар анги хүртэл суралцсан ба бага насндаа амссан хүчирхийллийн улмаас өөрийгөө гэмтээх шинж тэмдэгч илэрдэг байж. Хожим нь Тан хүнд хэлбэрийн сэтгэл гутрал болон хөнгөн хэлбэрийн зан төлөвийн эмгэгтэй гэж онцлогдсон байна. Ани Тан хоёр анх танилцсанаас хойш улам дотносож байн холбоотой байжээ. Гэвч 2011 онд тэдний харилцаа тасарсан байна. Харин 2013 оны сүүлээр Ани Тан хоёр дахин холбоо тогтоож. Тэр үед Ани биедан амьдарч өөрийн нөхцөл байдлыг даван туулахыг хүсэж байв. Гэвч тэр хугацаанд гэр бүлийнхнээсээ улам бүр хөндөрсөн байна. Ингээд Ани Тан болон түүний нөхөр Пакантай хамт амьдрахаар шийджээ. Тэд Сингапурын Вудлендс дүүрэгт байрлах байранд амьдардаг байв. Эхэндээ найзынхаа гэрт амьдрах нь Анигийн хувьд маш сайхан туршлага байлаа. Тэр Таныг төрсөн эгчигээ Паканыг хүргэн ах шигээ хүндэлдэг байж. Тан Пакан хоёрч Аниг төрсөн дүүшигээ хардаг байсан. Түүнээс түрээсийн мөнгө авдаггүй. Ани гэрийн ажил тусалж ресторанд зөөгчөөр ажилладаг байлаа. Бүх зүйл сайхан санагдаж байв. Гэвч удалгүй бүх зүйл гэнэт өөрчлөгдөж. 2014 оны 8 дугаар сард хосууд байрандаа Бисаны халдвар үүссэн байхыг олж мэджээ. Энэ нь Ани нүүж орсныхан дараа бий болсон тул тэд уг асуудлыг Анигийн буруу гэж үзсэн байна. Ингээд тэд Аниг өдөр бүр зодож хүчирхийлж эхэлжээ. Эхэндээ энэ нь алгадаж ойрлох төдий байсан боловч удалгүй шийтгэл нь улам хэрцгий болж зодон нь улам удаан үргэлжилдэг болсон байна. Аниг яг л бага насны хүүхэд мэд үзэж тэдний бодлоор ямар нэгэн буруу зүйл хийсэн болгонд нь шийдэгдэг байж. Ани хүчирхийллийг төвчж өөрийн алдааг хүлээн зөвшөөрч дахин өөрөөр аашлна гэж амладаг байсан байна. Гэвч түнд үзүүлж байсан харьцаа нь үнэхээр хүнлэг бус байлаа. Зөвхөн бие махбодын хүчирхийлэлч биш, тэр хос Анигийн мөнгийг ч авч эхэлжээ. Ани сард 1200 Сингапур долларын цалин авдаг байсан боловч бүх цалинг нь хосууд авч түүнд 7 хоногт ердөө $50 хэрэглээний мөнгө өгдөг байсан. Хожим минь мөнгийг бүр $30 болгон бууруулжээ. Үүгээс зогсохгүй тэд Анигаас байрны түрээс авч эхэлсэн байна. Эхэндээ сард $150 байсан түрээс аажмаар нэмэгдэж эцэст нь $550 болжээ. Гэсэн ч Ани энэ бүхнийг чимээгүй төвцсээр байв. Тэр хиндэж хэлсэнгүй. Гэр бүлийнх нь хүртэл ямар нэгэн муу зүйл тохиолдвол өөрсдөд рүүгээ залгахыг түүнд хийж байсан боловч Ани гэр бүлийнхэндээ хүчирхийлүүлж байгаагаа хэлээгүй. Харин түүний биеийн байдал уламд ортжээ. Тэрээр олон тооны цэврүү хөхрөлттэй болж хавирга болон нуруу нь хугарсан байна. Зодуулсны улмаас амьсгалах, алхах тэрж байтугай зогсохдож хэцүү болж эцсээ тэр шээсээ барьж чадхаа байсан байна. Нас барахаас нь хэдхэн хоногийн өмнө Тан Пакан хоёр Анигийн бие маш их сулдсныг анзаарч.
Тэд түүнд хэсэг хугацаанд эдгэрэх боломж олгохоор шийдсэн бүр цусны даралт судасны цохилтыг нь хянаж байв. Гэвч ердөө 2 хоногийн дараа тэд хүчирхийллээ дахин эхлүүлжээ. Ааны өөрөө хиндэж хэлэх бодлого байсан ч түүний эргэн тойрныхон ямар нэгэн зүйл буруу байгааг анзаарч эхэлсэн байна. Түүний ажилдаг рестораны хамт ажиллагчид Ааныг гар нүүр хүзүүгээр дүүрэн хөхөрсөн байхыг харжээ. Тэд санаа зовж юу болсон талаар асуусан ч Ааны хариулсангүй. Ганцхан удаа тэр захиралдаа гэр бүлийн асуудал гэж хэлсэн байна. Хөршүүдэнж Ааныгийн бид байсан хөхөрлтүүдийг анзаарсан. Гэвч Ааны унаж өөрийгөө гэмтээсэн гэж тайлбарладаг байна. Нэг хөршин Ааныг гэмтсэн байхыг харсан ч хосыг буруутгах хангалттай баримт байхгүй гэж үзэн түүнтэй ярилцаагүй. Хэрэг ил болсны дараа Ааныгийн хамт ажиллагчдад хүчирхийллийн талаар хэвлэл мэдээллийнхэнд мэдээлэл өгөхгүй байхыг цагдаа нар анхааруулжээ. Гисэн хэдий ч шүүхийн баримтуудаас харахад тэд Ааныг шарах гэмтлээ байнга нуухыг оролддог байсныг анзаарч байсан байна. Ааны малгай өмсөж үсээ задгаа тавьж нүрэндээ их хэмжээний өө дарагч түрхдэг байж. Гэвч заримдаа энэ нь шарах хохирлтыг бүрэн нууж чаддаггүй байсан байна. Хүмүүс түүнийг зовж байгааг анзаарч байсан ч түүнийг хамгаалахын тулд хангалттай зүйл хийж чадаагүй нь үнэхээр харамсалтай. Энэ хүчирхийлэл бараг 9 сарын турш үргэлжилжээ. Эцэст нь Ааны өөрийгөө буруутгаж эхэлсэн байна. Тэр өөрийгөө хэрэггүй хүн гэж бодож, өөрийгөө ийм байдалд орсны шалтгаан нь өөрөө гэж үздэг болжээ. 2015 оны 4-р сарын 12-нд сэтгэл санааны байдал нь улам муудсан Ааны хайж авч, бугууга зүсэж өөрийгөө хөнөөхөөр оролдсон байна. Гэвч Таан түүнийг зогсоож. Гэсэн ч түүнд ямар нэгэн тусламж үзүүлэхийн оронд Таан хүйтнээр өрөөндөө буцаж ор гэж хэлсэн байна. Тэр үед Ааны маш хүнд байдалд орсон байж, тэр өдрийн орой Таан Бакан 2 гэртээ буцаж ирэхэд Ааны өөрийнхөө шээсэнд норчсон сул дараа хэвтэж байж. Тэд Ааныг шалан дээр шээж, өөрсдийнх нь анхаарлыг татах гэж зориуд ингэж байна хэмээн буруутгасан байна. Тиймээс тэд Ааныгийн муу занг шийдэхээр дахин хүчирхийлжээ. Ааны тэднээс зогсохыг гуйсан боловч Таан түүнийг сунгадаг гялгар хальсаар дахин зогсон байна. Улмаар Баканч хүчирхийлэлд оролцож хогийн саваар Ааныгийн биелүү хүчтэй зогсон байна. Энэ цохилт Ааныгийн хувьд үхэлд хүргэсэн. Ааны тэршин авсан гэмтлүүдийнхээ улмаас нас оржээ. Маргааш нь буюу 2017 оны 4-р сарын 13-нд Ааны унтаж байхдаа нас орсон байна. Таан Ааныг нас барсныг мэдээд утсаар ахтаа худлаа хэлж Ааны өөрийнхөө амийг хөнөөсөн гэж мэдэгджээ. Гэвч удалгүй тэр цагдаа руу өөрөө дуудлага өгсөн байна. Таан Бакан 2 эхэндээ цагдаад Ааны маш болох байнга өөрийгөө гэмтээдэг байсан гэж худлаа хэлсэн. Гэвч шүүх эмнэлгээгийн шинжилгээгээр Ааныгийн биеийн гэмтлийн хэмжээ илэрсний дараа тэд эцэст нь түүнийг зодсон гэдгээ хүлээн зөвшөөрсөн. Хосыг баривчилж хүний амь хөнөөсөн хэрэгт буруутгажээ. 2 хоногийн дараа шүүх эмнэлгийн тайлан гарсан бөгөөд Ааныгийн бие маш хүнд гэмтэлтэй байсныг тогтоосон байна. Түүний өгцөх бүхэлдээ цэврүүцсэн бөгөөд хамгийн том цэврүү нь 7.5 см-ийн диаметртэй байж. Хаагарсан цэврүүнээс цус гарч байсан тул ариун цэврийн хэрэглэлд ашиглан цусыг нь тогтоох шаардлагатай болсон байна. Түүний гидс дотор хүнд гэмтсэн, нуруу нь хугарсан, биеиндээ тэсгийн 12 хавраг хугарсан байж. Эцэст нь үхлийн шалтгааныг цочмог өөхний эмболи гэж тогтоосон байна. Хүчтэй зодуулсны улмаас Ааныгийн арьс өөх булчингийн давхаргууд салж, арьсанд орох өөхөн эд задарч эхэлжээ. Задарсан өөхөн эд цусны урсгал болон уушгинд орж, цус хүчил төрөгч зөөрлөх чадварыг нь алдагдуулсан байна. Эцэст нь Ааны зүрх болон уушгины дутагдлаар нас оржээ. 2017 оны 11-р сарын 27-нд дээд шүүхэд хосын шүүх ажиллагаа эхэлсэн байна. Урдын шалгалтаар хосууд Ааныг алхаар урьдчилан төлөвлөөгүй байсан гэж тогтоогджээ. Үүний улмаас прокурорын тал хүү амны хэргийн ялыг бууруулж, үхэлд хүрэхгүйц зэвсгээр хүнд гэмтэл учруулсан гэх зүйл ангиар яллах болсон байна. Таан гэмт хэрэгээ үйлдснээ хүлээн зөвшөөрч, хүнд гэмтэл учруулсан 2 зүйл анги болон зэвсэг ашиглан хүнд гэмтэл учруулсан 2 зүйл ангид гин буруугаа хүлээж. Баканч мөн адил гин буруугаа хүлээн зөвшөөрсөн байна. Шүүгч хосыг мөн гин буруутайд тооцсон. Шүүгчийн үзэж буйгаар Таан Бакан 2 өөрсдөө гэр бүл гэж итгэж байсан арчаагүй хохирогчийн итгэлийг урвалан ашигласан байна. Ааны хүчирхийллийн талаар чимээгүй байсан учраас хосууд түүнд улам хүчтэй хүчирхийлэл үлдэх итгэлтэй болсон гэж шүүх үзжээ. Тааны сэтгэл гутрал болон зан төлөвийн эмгэг нь бодит асуудал байсан бөгөөд шүүгч үнийг ялыг хөнгөрүүлэх хүчин зүйл болгон харгалзан үзсэн байна. Мөн хосууд гэмт хэрэгээ хүлээн зөвшөөрсөн нь ял шийдэглийг тодорхой хэмжээгээр хөнгөрүүлэхэд нөлөөлж. Гэвч шүүхийн энэ шийдвэр Сингапурын олон нийтийн дургуутслыг асар ихээр төрүүлсэн байна.
Олон хүн тэднийг хүн амны хэрэгт буруутгаж, хүн амны хэрэгээр яллах ёстой байсан гэж үзжээ. Улмаар олон нийт илүү хатуу шийтгэл оногдуулахыг шаардсан онлайн өргөдөл гаргасан байна. 2017 оны 12 дугаар сар гэхэд уг өргөдөл 35,000 гаруй хүний гарын үсгийг цуглуулжээ. Энэ хэрэг олон нийтийн эсэргүүцэл уур бухимдлыг төрүүлсэн юм. Хүмүүс үүнийг яаж хүн амны хэрэг гэж үзэхгүй байж болох юм бэ? Хориотохоос өмнө Аниг яагаад хинч аварч чадаагүй юм бэ хэмээн асууж байжээ. 2017 оны 12 дугаар сарын 1-нд дээд шүүхийн шүүгч хосоодод ял оноосон байна. Танд 16 жил 6 сарын хорих ял оноосон, харин Паканд 14 жилийн хорих ял мөн 14 удаагийн саваагаар шийтгэх ял оноосон байна. Энэ хос ял шийтгэлээ дав залтахаар шийдээгүй. Үүнээс хойш Тан Вэжүн Паканаар тус Чангийн эмэгтэйчүүдийн хорих анги болон Чангийн хорих ангид ял эдэж байна. Гэвч тэд хорих ангид сайн зан авир гаргавал ялын хугацаанд буурах боломжтой байгаа нь тэднийг нийгэмд иргэн нэгтгэхэд хэр тохиромжтой вэ гэсэн шин санаа зовнилыг бий болгосон байна. Тааны ээж болон ах нь Анигийн гэр бүлд мессежээр уучлалт хүсэж болсон явдалд харамсаж буйгаа илэрхийлж байна. Тэд Тан болон Паканыг өршөөхийг хүссэн. Энэ туршлагаас хойш хоёулаа хийсэн зүйлээ ойлгож ухаарна гэж найдаж байна. Тэд Тааны хүнд хэцүү хүүхэд насыг ойлгож байсан ч ичээхэн хийсэн үйлдэлийг ямар ч байдлаар зөвтгөх боломжгүй гэдгийг хүлээн зөвшөөрсөн байна. Гэвч уучлалт гуйх амархан ч олон нийт үнийг хүлээн зөвшөөрөхөд хэцүү байлаа. Тан Пакан хоёрын хувьд Анигийн үхлийн талаарх мэдээлэл ил болсны дараа Сингапурын олон нийтийн дайснууд хэмээн нэрлэгдэх болсон байна. Гэвч энэ хэргийн дараа өөр нэг чухал асуулт гарч ирсэн. Аниг удаан хугацаанд хүчирхийлж байхад гэр бүлийнхэн нь хинч яагаад түүнд туслаагүй вэ? Анигийн гэр бүл олон нийтийн шүүмжлэлд өртсөн байна. Олон хүн хэрвээ гэр бүл нь Аниг оюуны бэрхшээлтэй гэдгийг мэддэг байсан бол яагаад эмчид үзүүлээгүй юм бэ? Яагаад түүнд илүү анхаарал тавиагүй юм бэ? Яагаад ойлгож хамгаалаагүй юм бэ хэмээн асууж. Гэр бүлээс хөндөрс нь олон нийтийн бухимдлыг улам нэмэгдүүлсэн байна. Мөн хүмүүс Анигийн гэр бүлийн сошиал медиа хуудсуудыг анзаарч. Тэнд шударгасны талаар чин сэтгэлийн байр суурь хилцүүлэг маш цөөхөн байсан байна. Анигийн 4 дүүгийн Facebook хуудас дээр уг өргөдөлд гарын үсэг зурхаг уриалсан нэгэн нийтлэл байсан гэж мэдээлж. Тэд хүмүүсийг ихжихийн төлөө нэгтэж түүний хүнээсэн 2 хүний нэрийг санаж явахыг уриалсан байна. Хожим нийтлэгдсэн энэ нийтлэлээс өөр ямар ч холбоотой нийтлэл бараг байгаагүй. Иймээс цахим орчинд зарим хүмүүс Анигийн гэр бүлийн хүртэл түүнийг тамлан зовоосон хүмүүсийн нэгэн адил хайхрамжгүй хандсан гэж үзэж байж. Гэвч зарим мэдээлэлээр Анигийн гэр бүл түүнд сайн ханддаг байсан гэж. Анигийн дүүнэрийн нэгэн сэтгүүлчдэд хэлэхдээ гэр бүл нь Анигийн оюуны бэрхшээлээс шалтгаалan түүний эрх чөлөөг заримдаа хязгаарладаг байсан гэж. Тэд Аниг хөгжлийн бэрхшээлтэй учраас бусдад дээрлэхүүлж хууртагдаж магадгүй гэж санаа зовдөг байв. Харин Аnig гэр бүл нь өөртөө шудраг бас хандаж байна гэж боддог байж. Дээрч бас өөрөө найз нөхдөө өөрөө сонгох хангалттай насанд хүрсэн гэж үздэг байсан байна. Тиймээс эцэст нь тэр өөрөө гэрээсээ гарч Тан болон Пакантай хамт амьдрахаар шийджээ. Гэр бүлийнхэн нь Аnig Тантай холбоотой байхаас салахыг оролдож байсан байна. Учир нь тэд Аnig өөрийн иргэшээлд оруулж ашиглах гэж байна гэж үзэж байж. Гэвч Ани тэдний анхааруулгад итгээгүй. Тэр Таныг үргэлж өөрийг дэмждэг хүн гэж боддог байсан. Тан болон Паканы гэр бүлийнхэн олон нийтэд уучлалгүйсэн тухайд Анигийн дүү хэлэхдээ манай гэр бүл тэдний хийсэн зүйлийг ялангуяа Таны хийсэн зүйлийг хизээж уучлж чадахгүй гэж. Мөн Анигийн гэр бүл хэлэл мэдээллийг хэрэгслүүдээс өөрсдийг нь хайхрамжгүй гэр бүл гэж нэрлэхээ зогсоохыг хүссэн байна. Учир нь ийм зүйл нь аль хэдийн уу гашууд автсан гэр бүлийг улам шархлуулж байгаа гэж үзэж. Ани Юлиний үхэл бол заавал яригдах ёстой эмгэнэл түгүүлсэн юм. Түүний үхэл өнөөдрийг хүртэл Сингапурын хамгийн их маргаан дагуулсан хэрэгүүдийн нэг хэвээр байна. Олон хүн гин буруутай этгээдүүдэд оноосон ял хэтэрхий хөнгөн байсан гэж үздэг. Гэхдээ энэ түүхийн төгсгөлд Ани Юлин өөрөө ямар ч буруу зүйл хийгээгүй гэдгийг санах ёстой. Гэмт хэрэгтэн хосоод шүүхтэр хэлэхдээ Анийг зодсон байдал нь түүнд сургамж өгөх зорилготой байсан гэж хэлсэн байдаг. Оюуны бэрхшээлтэй хүн бусдын хамгаалалт ойлголтыг илүү ихээр шаарддаг ч түүний итгэл эмзэг байдлыг ашиглах нь хүчирхийллийг зөвтгөх ямар ч шалтгаан биш юм.